Улсын их хурлын гишүүн Бирагийн чимдийн нэрэмжит улсын хурлын анхны шагналт хууль зүйн шинжилх ухааны доктор профессор Монгол улсын гавьяат хуульч Данзангийн Лүндэ Жанцангийн Монгол улс дахь үндсэн хууль төсний төлөвшөлт үндсэн хууль дахь парламентийн эрх мэдэл хүндэтгэлийн лекц. Улсын хурлын дараагийн захамжаар Монгол улсын үндсэн хуулийн эхийг баригч чимд башин нэрэмжит шагналыг бий болгох гэдэг юм шийдвэр гарч хамгийн анхны хүндтэй шагналыг Лүндэ Жанцангийн гишүүнд олохоор шийдвэрлсэн. За энэ шагналын одоо зориулсан хүндэтгэлийн лекцийг манай их хурлын тавны газраас анх удаа цохой байгуулж явуулж байна. Данзангийн Лүндэ Жанцан 1957 оны 11-р сарын 25-ны өдөр төрсэн байна. 1980 онд Монгол Улсын их сургуулийн эрхцөөч мэргэжлэр дүүргэж, 1980-1990 онд Монгол Улсын их сургууль багш, Улсын ерөнхий прокурорын газарт хилцээний прокурор, хилцээний дарга, шинжлэх ухааны академийн төр эрхцөө хүрээлэнгийн секторын эрхлэгчийн албыг тус тус хашиж иржээ. 1990 онд Ард их хурлын депутатаар сонгогдож, улмаар хууль тогтоох анхны байнгын ажиллагаатай парламент Улсын баг хурлын гишүүнээр ажиллаж байсан. 1990-1992 онд Улсын баг хурлын хууль зүйн байнгын хорооны дэд дарга, төрийн байгуулалтын байнгын хорооны даргаар ажиллаж байсан. 1992-1996 онд Улсын хурлын гишүүн, гадаад бодлого аюулгүй байдал байнгын хорооны дарга, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга. 1996-2000 онд Улсын хурлын гишүүн, 2000-2004 онд Улсын хурлын гишүүн, гадаад бодлого аюулгүй байдлын байнгын хорооны дарга. 2004-2008 онд Улсын хурлын гишүүн, 2004-2007 онд Улсын хурлын дэд дарга, 2007-2008 онд Улсын хурлын дарга, 2008-2012 онд Улсын хурлын гишүүн, 2008-2011 онд Монгол Ардын намын бүлгийн ахлагч, 2012 оноос Улсын хурлын гишүүнээр тус тус ажиллаж ирсэн. Улсын хурлын гишүүн Данзангийн Лүндэ Жанцан нь байнгын ажиллагаатай парламентд тасралтгүй 7 удаа сонгогдсон ажиллаж байгаа мэргэжсэн парламентч төрийн түшээн юм. 1992 онд Батлан хамгаалах зөвлөлийн гишүүн, 2007-2008 онд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүнээр мөн ажиллаж ирсэн. Үндсэн хуулийн төслийг Ардын хурлаар хилэлцэхэд Монгол Улсын Хөдлөмрийн Баатар Гавьяат хуульч Бирагийн Чимдийн хамт үндсэн хуулийн эхийг баригчаар ажиллаж ирсэн хүн юм аа. Монгол Улсын Гавьяат хуульч Данзангийн Лүндэ Жанцан 1989 онд хууль зүйн ухааны доктор, 2000 онд хууль зүйн шинжлэх ухааны докторийн зэргийг хамгаалсан профессор зултай гадаад дотоодын Олон сургуулийн доктор профессор хүн юм байна. Монгол улс дахь төрийн эрх мэдлийн хуваарлалт нэг сэдвэд бүтээлэрээ 2015 онд Бирагийн чимдийн нэрэмжит улсын хурлын шагналтын анхны эзэн болсон билээ. Монгол улс дахь үндсэн хууль төсний төлөвшөл үндсэн хууль дахь парламентийн эрх мэдэл хүндэтгэлийн лекц. За үе үеийн парламентийн гишүүд, соёлын шинжлэх ухааны нэр зүтгэлтнүүд, миний багш нар, мэрэгжил нэгт нөхөд, оюутан залуучууд та бүхэнд энэхүү хүндэтгэлийн лекцэнд хүрэлцэн ирсэнд талархлаа илэрхийлж байна. Бас одоо миний багш үндсэн хуулийн эхийг баригч Ирагийн чимдийн хань Цэрэгзэн гэгч маань охин сайн санаа хоёр маань хүрэлцэн ирсэнд гүнээ талархал илэрхийлж мөхийн асуулё. Монгол улсын шинэ үндсэн хууль бол үндэснийхээ оюуны чадвархад төшиглэн бодит нөхцөлөө харгалзан уламжил шинжилгээний зам ёсыг тусгасан үзэл баримтлал бүхий манай ард түмний өөрсдийнх нь бүтээл төрөл мөн гэж чимэд өгш хэлсэн байдаг. Үнэхээр ч одоо манай үндсэн хууль бол Монголын ард түмний бүтээл төрөл юм аа. Тэгэхээр энэ ардын хуулийн хуралдаанаар, улсын баг хурлаар энэ үндсэн хуулийг өлгийлж авсан ардын хурлын депутатууд, улсын баг хурлын гишүүдийн төлөөлөл мөн оролцож байгаад би баяртай байна. Аливаа улс үндэстний түүхэн цаг хугацаа урсан өнгөрөвч ухаан төгс хүмүүний авах гээхийн ухааны сорилыг даван ач үйн нь улам бүр тодорхой түүхэн үйл явдал цөөнгөө. Тэнгэрээс тэтгэгдсэн сууд баг Чингисийн их Монгол улс байгуулагдсан, их засаг хууль тэрлэгдсэн, 1911-1921 оны үндэсний эрх чөлөөний хувьсгал мандсан, 1990-д оны хувьсгалт үйл явц зэрэг нь Монгол төвний хамгаас үнэт оройн дээд Эрдэнэ улсын үндэсний тусгаар тогтнол төрийн бүрэн эрхэд байдлыг хамгаалан бэхжүүлэх Монгол улсын ариун гал голомт ашид мандан бадарх их түүхийн урсах цагийн дасаршгүй алтан хэлхээ шүтэн барилдахын болсон үйл явдал юм аа.
Монгол улсад үндсэн хууль ёс бүгд найрамдах засаг тогтсон үйл явц Монгол түүхийн ийм баларшгүй хуудасны нэг нь зүй ёсоор тооцогдно. Өнгөрсөн зууны 20-р оноос дэлхийн дахины их хэрэг явдлын нөлөөндөр Монголын тал нутагт хүн төрөлхтний төр хууль цаазын үнэт зүйл болсон үндсэн хууль ёсны гэрэл гээ туссан юм. Бидний монголчууд улс төрийн амьдралын дэвшил зүзгэлээс огтхонч хоцорсонгүй. Өр 1912 оноос Богд хаан тулсын засгийн газар номч мэрэгэн хүмүүс даалгавар өгч энэ тентхийн улс орны үндсэн хууль ёсыг судлуулахын зэрэгцээ тэр үеийн ардчлсан үзэлтнүүд үндсэн хуулийн байгууллагыг тогтоох хүсэл эрмэлзэлтэйгээ илэрхийлсэн ихэж оролцсон баримтууд цөөнгүй байдаг юм а. Үндсэн хуулийг дээдлэх ёс гэсэн 2006 онд гаргасан номондоо чимэл багш энийг иш татсан байна. Тухайлбал ерөнхийдөө төгс очрын намын сөрөнгийн даалгавраар эрдэмтэн жамсарны цэвэн улсын эрх хэмээх үндсэн хуулийын үзэл баримтлал босруулж байсан юм. Харин 1922 онд Монгол улсын үндсэн хуулийн төслийг засгийн газрын төвшөнд босруулах ажил албан ёсоор эхэлжээ. Жишээ нь одоо тангаргийн гэрээ, нутгийн захиргааны дүрэм, төр цагийн хурлын дүрэм, ардын засаг тогтоон явуулах тухай засгийн газрын тогтоол, гэхийчлэн гээд энэ олон актуудыг бол бидэнд юуг заадаг байсан гэхээр үндсэн хуулийн шинжтэй актуудаа гэж заадаг байсан. Тухайлбал одоо Англи улс гэхэд бол Их Британь бол үндсэн хуульгүй гэж ярьдаг. Үндсэн хэрэг дээр нутгийнхаа захиргааг 10 гэрээс хошуу аймаг хүртэлхийн нутгийн захиргааныхаа дүрмээ тэр үед. Улсын төр цагийн хурал гэж их хурл байгуулагдах хугацаанд төр цагийн хуралтай байж бас яг үр хөврөл байж тэгээд засгийн газрын дүрэм Богд хаан засгийн газар хоёр хоорондын тангаргийн гэрээний дүрэм гэдэг бол үндсэндээ хэмжээд ирэхэд хаан засгийг тогтоосон дүрэм байсан. Тэгэхээр бас үндсэн хуулийн шинжтэй актуудыг энэ асар богино хугацаанд бол гаргаж чадсан нь 1924 онд үндсэн хууль батлагдах хөрс дэвсгэр нь болж өгсөн. Тухайлбал 90 оны хавар батлагдсан үндсэн хуулийн бүгд найрамдах Монгол Ард Улсын үндсэн хуулийн нэмэлтийн тухай хууль бол 92 онд батлагдсан Монгол Улсын үндсэн хуулийн төрийн тогтцооны хэсэг дотор бол үлэмж нөлөө үзүүлсэн гэж ингэж үздэг. Барууны ардчилсан гих улс орны хууль зүйлийг судалж, орчуулга ажиллаж хийгдэж байсан. Иймгүй Монгол Улсад үндсэн хууль ёсны үр хөврөл үрдэж байна. Ардчилсан үзэлтэн номч мэрэгэн төрийн олон түвшин нар Максэржин хурц, Цэвэн жамсараано, Догсмийн бото, Балингийн цэрэн дөрж нарын зэрэг хичээн ийм олон мундаг хүмүүс хичээнгүйлэн зүтгэсээр үндсэн хуулийн төсөл боловсруулах комисс төслийг улсын хурлд өргөн мэдүүлж 1924 оны 11 сарын 26-нд батлсан түүхтэй. Гэхдээ энд бас коминтерний төлөөлөгч эскүүлүү митийн хүмүүс оролцсон гэдгийг бас хэлхэн зүйтэй байна. Анхдаар үндсэн хуулиар үндсний эрхчлөөний тэмцлийн үр дүнг хуульчлан баталгаажуулж бүгд найрамдах улсаа тунгасан Монгол төмний түүхний мөнхрөх гавьяатай үйл байваа. Үндсэн хуулиар хамжлагт ёс хаан төрийг хальж жинхэнэ ардын эрхэд үндсэн хууль ёсыг тогтоон улсын дээд эрх барих газар нутгийн захиргааны тухай сонгох сонгогдох эрхийн тухай улсын орлого зарлагын тухай Товчоор хэлэхэд бүгд найрамдах улсын зохион байгуулалт эдийн засаг санхүүгийн үндсийг хуульчлан баталгаажуулжээ. Тухайн цаг үед дэлхийн дахина болон ялангуяа Аз тивд ардчил хүний эрхийн асуудал үндсэн хууль ёсны ухамсар сэтгэлгээ ямар төвшөнд байсан. Монгол улсын төрийн тусгаар тогтнол бүрэн эрхийн байдлыг төлөв гадны нөлөө дарамт шахалт тухайлбал коминтерний зэрэг гадаа дотоод хүчин зүйлийг нарийн тунгааж үзвээс эдгээр нь үнэхээр цаг үеэсээ төрүүлсэн гэмээ зоримог өнөөгийн хиллэгээр бол жинхэнэ шинтгэлийн үзэл санаа байсан юм аа. Тиймээс анхдугаар үндсэн хуулийг бидний Монгол язгууртнд хэдэн зуун оноос нааш үзэгдсэнгүй гайхамшигт хэрэг болсохыг хойч үеийнх нь бахархан тэмдэглэсээр байгаамаа гэж үзэж байна. Үнэхээр тэр цаг үеийн нөхцөл байдлыг л маш сайн тунгаах хэрэгтэй байгаа юм. Анхдугаар үндсэн хуулийг шин цагийн барууны либералуудын томьёолдог хууль үндсэн хуультай жишгэд алдаатай бас ч зарим нь хожимдоо алдаа эндэгдэлд хүргэсэн зүйлүүд агуулагдсныг мэдүүгээ шүүмжлэхэд амар байд мэднэ.
Монголд ч бас учир шалтгаан биш үү дээ. Тухайн цагдаар Монгол улс ертөнцийн ихэд тоцрогдсон бийдан оршин тогтнох хөгжим дэвжих чадал тэнхээ дорайнги их гүрнүүдийн арааны шүлсийг асгаруулсан шун дурлсан хязгаар нутаг байсан юм а. Манай улсад хин нэгнийг дүшиж бараадах нөмөр нөлөктөн багтахаас өөр сонголт бараг л байсангүй. Үүнийг Монгол төмнийхээ тусгаар тогтнолын үзэл санааг сэтгэл зүрхнийхээ тольт болгосон үндэсний ардчилсан үзэлтнүүд лавтая ухаарч мэдэрч байсан эргэлзэх юмгүй. Тэнд нэг нам, нэг үзэл суртлын дарангуйлыг хуульчлан баталгаажуулж хүн өөрийнхөөрөө байж өөрийгөө илэрхийлэх эрх хөдөлгөөг хаасан хүний эрх хөдөлгөөний тухай томьёолууд нь өмчгүй өмчлөх эрхгүй хүний эрх хөдөлгөө болж байсан учраас савнгийн хөөс руугаа хэврэг хоосон тунгагдүүдийн зүйл нилээд байсан. Тийм болохоор 40-60 оны үндсэн хуулиуд нь мөнөөх либералуудын хаар бол тунгаг үндсэн хуулиуд байсан гэж үзэхэд хүргэсэн юм а. Гэхдээ 1924, 1940, 1960 оны үндсэн хууль нь Монголын ард түмний эрх чөлөө тусгаар тогтнолоо баттахан бэхжүүлэх 100-100-ийн хоцрогдлыг арилгах орчин цагийн соёл иргэншлийн үр шимийг хүртэн улсаа улс шиг улс болгох тэмцлийн түүхэн үе шат байсныг үгүйсгэх аргагүй юм а. Эдгээр үндсэн хуулиуд ахмад үеий маань холч мэрэгэн ухаан, алсын хараа, эсвэр дивчээр, хатан зоргийн ач буянаар Монголын ард түмэн зовлон бэрхшээл хар цохирлыг туулан төр улсынхаа тусгаар тогтнолыг дэлхий дахинаар хүлээн зөвшөөрүүлж Монгол улс олон улсын хамтын нийгмийн бүрэн эрхэд гишүүн болж чадсан юм. Тийм болохоор Монголын нэн шинхэн 20-р зууны үеийн түүхийг зөвхөн гадны хүчин зүйл дарам шахалтаар бичгдсэн гажуудлын түүх аятай ойлгож ухаарах нь бас нэгэн мунхаглал болох үзээ. Түүхийн алдаа эмдэгдэл мунхаглалаас сурамж авалгүй яах вэ? Энэ бол нийгмийн ёс суртахуун тунгалаг байх, алдаа завхрал давтагдгаас сэрэмжлэн хамгаалах арга ухаан. Бидний монголчуудын хувьд анхны үндсэн хуулиараа тунгагласан эмэгтэйчүүдийн дэг шилхийг ардчлалын үлгийг тооцогддог Англи, Францад гэхэд өнгөрсөн зууны 1940-50-д онд нэг юм хүлээн зөвшөөрсөн. Түүхээрээ байх сайхан юм аа. Түүхийг идэвхжүүлж болохгүй. Түүхэн ухаарлын үүднээс л хандах ёстой. Түүхийнхээ сайн сайхан гэрэл гэгээтэй бүхний дүших хар цагааны ялган авах гээхийн мэрэгэн ухаанаар хандах нь улс үндэстний түүхийн урсгах цагийн хэлхээ залгам чанар батвахын шинжээ. 1990-д оноос ардчлалын шин давлгаанд дэлхийн их баг улс орнууд бараг бүгд өртсөн юм а. Монголд ч ардчлалын үзэл санаа түгэн үр дүнд нь Монголын ард түмний үндэсний зөвшөлтслийн их гэрээ болсон ардчлалын шин үндсэн хууль батлагдваа. Нийгмийн улс төрийн дарангуйлын тогтолцоог ардчлалын төр ёсны тогтолцоогоор хальж хүний эрх хөдөлгөөг хуульчлан баталгаажуулснараа хүний эрх хөдөлгөөний жинхэнэ баталгаа болсон хувийн өмчит суурилсан эдийн засгийн чөлөө зах зээлийн харилцааг төлөвшүүлэх эхлэлийг тавьж амьдралын хэв маяг үнэт зүйлсийн баримжааг үнцээр нь өөрчилснөөрөө энэ бол хувьсгалт үйл явц болсон юм а. Энэ түүхэн үйл явцын амьд гэрчин идэвхтэй оролцогч нь байж хувь тавилан бидний үеийнхэнд ногцсон юм. Энэ бол өвөг дээдс ахмад үеийнхээ бидэнд итгэж гардуулсан тусгаар тогтносон бүрэн эрхэд Монгол улс хүн төрөлхтний төр ёс хууль цаазын орчин цагийн үнэт зүйл болох ардчил хүний эрх хөдөлгөө зах зээлийн харилцааны зам ёсных нь хөгжлийн замаар авч явах түүхэн хариуцлага болоо. Ангад цангасан атар хээр нутагт маань ардчилсан үндсэн хуульд ёсны үндэс соёолох нь тэрээ. 1990 онд үндсэн хуулийн шин нэмэлт батлагдсанаар ардын их хурлаас гадна байнгын ажиллагаатай парламент болох баг хурл мөн ерөнхийлөгчтэй боллоо. Оны 7-р сард олон намын тогтолцооны үндсэн дээр анхны чөлөөт ардчилсан сонгуул явагдаж Монгол ардын хувьсгалт нам 61.7% үлдсэн хувийн шин намууд авсан юм.
Бүгд найрамд Монгол Ард улсын ардын хурлын 12 удаагийн сонгуулийн 2 дугаар хурлаан нийт 76 хоног хурлдаж 1992 оны 1-р сарын 13-ны өдрийн 9 цаг 30 минутад Монгол улсын шинэ үндсэн хуулийг баталлаа. Үндсэн хуулиар Монгол улс төрийн хэлбэрийн хувьд парламентд засаглалтай, төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улс байхаар хуульчилж өглөө. Дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн ардчлал хүний эрхийн хэм хэмжээг тусгаж чадсанараа энэ хууль онцлог болсон юм. Энэ үндсэн хуулиар төрийн бэлэгдэл, сүлд, туг далбааг шинчилсэн билээ. Улс төрийн ардчлалын тулгуур цаг болсон олон намын тогтолцоо Монгол оронд анх удаа бүрэлдэн бий болж, олон ургалж үзэл бодит биелэлэн олсны баталгаа нь ардын хурлын энэ удаагийн хурлдаан байсан гэж хэлж болно. Бүгд найрамдах Монгол Ард улс анх удаа ерөнхийлөгчтэй болж, анхны ерөнхийлөгч болсон Пунсалмагийн очирбат шинэ үндсэн хуулийн уг эхэдээр гарын үсгэн зурж тамга дарсан тэр цаг мочоос Монгол орон хүний эрхийг дээдлэгч, ардчлалыг хувь заяаны гол сонголт том болгогч, эрх чөлөөг эрхэмлэн дээдлэгч улс орнуудын эгнээнд нүүр бардам цээж тэнэгэр зогсох эрхтэй болсон билээ. Иймхүү буурал түүхийн нуг чан дунд унаж босч явсан мандан мадрах гундам дөрөйтхийн алилийн намссан хөх Монгол хувь заяаны нэгэн том эргэлтэн хийснэн энэ үлгээ. Шинэ үндсэн хуулийн төсөл боловсруулах асуудал нийгмийн улс төрийн амьдралын гол сэдв болж байлаа. Үнэхээр нийгэм хөдөлгөөнд орсон тийм цаг үе байсан гэдгийг 25 жилийн өмнөх хүмүүс маш сайн мэдж байгаа. Энэ үед хууч бид ч бас гар хумхан суухыг зүгээр суухыг хүссэнгүй. Би өөрийн найз хууч эрдэмтэн Чимдин Инхбаатар, Намжлын Чимбат, Гарын Шир, Жээлбэг Сайхан, Бэ Мандах Хөлөг нарыг цуглуулж үндсэн хуулийн бий даасан хувилбар гаргыг гэж хэлэхэд тэд маань дэмжсэн юм аа. Ингээд бид үндсэн хуулийн төслийнхөө бүцийг эхэлж тохиролцсон. Айл болох Монгол хэллэгтэй Монгол хуулиар байх нь зүйтэй гэж ярилцаад улсын нэрийг Монгол улс гэж нэрлэх, хуулийнхаа нэрийг тулгуур цааз буюу тулгуур цааз гэж нэрлэхээр тогтсон юм. Учир нь хууль гэдэг үг монголоор цааз гэсэн үг юм. Хэрв хаа хуулийг гэдэг манж үг цааз гэдэг монгол үгтэй хоршин хууль цааз гэж хэлэгдэг болсон гэж бид ойлгодог байсан. Ингэснээр үндсэн хууль бол тэр гол тулгуур ангадагч хууль учраас тулгар цааз гэж гэхэд болно гэж ингэж тогтсон юм. Ингээд оршил хэсэгт нь монголчууд бид өвөг дээдсийнхээ зогслуулан батар алсан улс гэр төр ёс сүр сүлдээ үрд мандуулан монгол түмнийхээ эрх чөлөө төрлөх орныхоо тусгаар дагтанд бүрэн бүтэн байдал нийгмийн шударга ёсыг эрхэмлэн ертөнцийн соёл иргэншил амар амгалан дээдлэн улс орондоо хүмүүнлэг нийгэм төлөвшүүлэн хөгжүүлэх чин зорилгоор монгол улсын тулгар цаазаа батлан тунхаглаж байна хэмээн бичсэн юм а. Тэргүүн бүлэг нь Монгол улсын бүрэн төгөлдөр ирэх, эд бүлэг нь хүний ирэх, утгаар бүлэг нь цааз тогтоох засаглал, өтгөр бүлэг нь гүйцэтгэх засаглал, тавдугаар бүлэг нь нутгийн захиргаа, зургаадугаар бүлэг нь шүүх засаглал, тулгар цаазын хяналт, долдугаар бүлэг нь Монгол улсын тулгар цаазыг өөрчлөх гэсэн 7 бүлэг 91 зүйлтэйгээр төсөл боловсруулж ерөнхийлөгч Пунсалмагийн очирбатад 1990 оны 10 дугаар сарын дундуур гарт уусан юм. Жинхэнэ Монгол үг хэллэг найруулгатай болоход түүх ухааны доктор Зээ Лонжидгой үнэнхүү сэтгэлээсээ оролцсоныг бас тодхон санаж байна. Бидний төслийн дараагаар англи сурч байсан Баабар өөрийн боловсруулсан төслөө комисс төрүүлсэн, тэр чинь ногоо нам бас төсөл эргүүлсэнийг санаж байна. Тэгээ 1991 онд үндсэн хуулийн төслийг ард түмнээр их цааз нэртэйгээр хэлэлцүүлж олон түм маш их шүүмжилтэй хандсан. Улмаар ардын хурл дээр улсын нэр хуулийн нэр дээр бол маргаан мэтгэлцээ их болсон. Нэгдүгээр хэлэлцүүлгүүр явж өгдөггүй гिचнээ хоног болсон. Одоо бүх архив 120 хавцс материал үндсэн хуулийг хэлэлцсэн материал байж байгаа. Тэрэн дотор одоо байж байгаа. Тэгээс сүүлд нь одоо бүгд найрамдах Монгол улс гэж нэрлэв. Ядахтай ардын хасаа гэж нэг юм доктоо их засгийн хууль гэж нэрлэгийг доктоо. Тэгээ нэгдүгээр хэлэлцүүлгээс хоёрдугаар хэлэлцүүлгээр орсон. Тэгээ яг одоо хэлэлцүүлэг дуусаад яг эцлэн батлагдах үед Монгол улсын үндсэн хууль болж одоо батлагдсан юм аа. Иймхүү Монгол улсын үндсэн хууль бидэндээ түүхэн сонголт хийсэн юм шүү гэдгийг бол та бүхэнд одоо хэлхийг хүсэж байгаа юм. Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол бүрэн эрхт байдлыг баттган бэхжүүлж хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдлж, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг нандинэн өвлөж, хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэн үзэж, эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно. Үүний учир Монгол улсын үндсэн хуулийг даяар болноо
зарлан тунхаглаж байна. Би өнөөдөр энэ лекцээ бол хувь судлаачийн хувьд бас үндсэн хуулийн эрх зүйн гичээл заадаг багшийн хувьд хийж байгаа юм шүү гэдгийг тавхан ойлгоорой. Төр улсаа парламент, засгийн газар шүүхтэй нийт иргэн иргэний нийгэмтэй нэгэн гэр бүл хэмээс төрийн эрх мэдэл хуваарлахын гишүүдийн хоорондын харилцааны дүрм журам юм. Харин үндсэн хуульд ёс, ардчлал, иргэний нийгэм, хууль дээдлэхүйн шүтэн барилдахуйн үндэс болоо. Ардчил үгүй бол үндсэн хуульд ёс, эрх мэдлийн хуваарлт үгүй, эрх мэдлийн хуваарлт үгүй бол хүний эрх хэрэгчлөө баталгаагүй, иргэний нийгэм төлөвшөөгүй ардчил төгс ус юм аа. Нөгөө талаар төр нь иргэний нийгэмтэй төв засаг нь нутгийн захир удирдлагатай эрх мэдэл тэнцвэржүүлэх бол эрх мэдлийн төвлөрөл дарангуйлал тогтох, хүний эрх хэрэгчлөө зөрчигдөх аюулаас хамгаалах найдвартай хан хэрэм үгүй юм аа. Онлын хувьд ч арга зүй хувьд ч үлэмж ачаалал өгөх эдгээр асуудлын талаар их бичиж маргаж байна. Бивээс судлаачийн хувьд үзэл бодлоо илэрхийлсээр ирсэн болно. Монголын оюун санааны амьдрал, нийгэм улс төр, бодит байдал өрнөд шин эрч хүчээр өрнөн буй ардчлалын шин давлгаа сайн арч, саар арч дусч байна. Даяар шин буй эртнэсэд аргачгүй юм бизээ. Төрд ёсыг ордоос үүсгэдэг анархизмын хойд төр элдв хэлбэрээр тодорхой үнцэрхэг явцсан үзэл газар авах хандлагч илэрч байна. Сүм хийдийн хан хэрэмтж, ам цав гарч, шашин номын газар ус төржиж, олон улс орныг дамнан зэвсгэлсэн бүлэглэл болон хувирч, бас үлдээ өөрсдөө исламын улс гэж нэрлээд, бүхэл бүтэн одоогоор бүхэл бүтэн хоёр тивд занал хийлэл үүсгээд өдөө бүр шатлан өргөжих байдлаа ороод явж байна. Ер нь либералууд хизээнээс л улам жил залам чанарт дургүй шүү дээ. Бивээр судлаачийн хувьд либерал арчлыг шууд тууншрал гихгээгүй. Харин хүний эрх чөлөөний далмандор элдв тууншрал нуугдгаас сэрэмжлүүлэх санаатай нэг юм. Үүнтэй холбогдуулж хэлэхэд өнөө цагт арчил гэдэг үг амны уншлах шиг өргөн хэрэглээний үргэлээтэй үг болсон. Арчлыг зөв хэрэгэлсэн соёлтой ертөнцийнч ийм байдаггүй. Энэ бол тентхийн иргэд арчлыг мэдхгүй ойлгохгүй дээ биш. Амьдрал ёс сурт хүн ажил үйлс нь ердийн хэм хэмжээ болоод догчсон учраас бидний шиг амал ангайвал арчил гэж цээжэд илдээд байдгүй болчихсон хэрэг юм аа. Арчил гэдгийг хамгийн довчоор хэлбэл ард түмний засаглал буюу ард түмний төлөөлөгчдийн засаглал гэж хэлдэг. Ийм байж чадж байна уу юу гэдэг асуултыг би сонгогч иргэдээс байнга сонсдог. Үүндээ бодох юм бол их байна. Либерал арчлын давлгааны туушрлын сүүдэр онлын хувьд ч практик үйл ажиллагаанд тусч байгааг үгүйсэх аргагүй. Тухайлбал эрх мэдлийн салбаруудын бие даасан байдал өрөөсгөлөөр хандах, төрийн удирдлагын улам жил залгам чанар алдагдах зарим тохиолдолд шүү. Парламентийн олонх цөөнхийн харилцаанд зөвшөлтслийн механизмыг үл ойшоодох зэргийг дурдах хэрэгтэй. Бүхэлдээ төрийн эрх мэдлийг саргамжуулах тогтолцоо, эрх зүйн орчин удирдлага зохион байгуулалтын хөгжлийн чиг хандлага, үйл ажиллагааны арга хэлбэр, эрх мэд үндэс тавигдсан шийдвэрлэх асуудал онол судлагаа арга зүй хувьд цөөнгүй байна. Би төрийн эрх мэдлийг саргамжуулах гэж төрийг хүчгүй болгоно гэдэг утгаар нь яриаггүй шүү. Саргамжжээч харин төр илүү хүчтэй болно гэдэг утгаар нь ярьж байна. Үндсэн хууль нь гол агуулгаараа ямар нэг хэмжээгээр нийгмийн зөвшөлтслийн гэрээ байдаг. Гэвч улс орон болгонд адил утгатай байдаг. Улс төрийн тогтолцоо, дэглэмд, үндсэн хуулийн гүйцэтгэл үүрэг болон үндсэн хуулийн үзэл санаа, нийгмийн улс төрийн тогтолцооны бодит байдал байх ёстой болон байгаагийн зөрүү зэрэг үзүүлэлтээс нь хамааруулан үндсэн хууль ёсыг хөтөлбөр үндсэн хууль, болтой болон хууль үндсэн хуультай гэж ялгаа үүссэн байна. Энэ дүүрэжээ гэдэг эрдэмтэд. Энэ их том эрдэмтэнтэй Франц юм. Их дэлхийн нийтэд бол нэг үеийн энэний онл бол одоо энэ хүний онл бол бүтэн 20-30 жил бол одоо дангаараа өрхчээс онл. Тухайлбал өмнөх үеийн өнөө үеийн хөгжиж буй улс орны үндсэн хуулийн бичвэр нь бодит байдалд оршин буй дэглэмтэйгээ авцалтай холбоо багтай улс төрийн төгс төгөлдөр байгуулалтыг тунхагласан байдаг ч амьдралд хэрэгждэггүй байна. Ийм төрлийн үндсэн хуулийг хөтөлбөр үндсэн хууль гэж нэрлэдэг байна. Нэрлээд ийм үндсэн хуулиуд үндсэн хуулийн сонгодог ойлголтыг гоо үнж байдаг гэж юм дөөржээ гэдэг хүн хэлээд байгаа юм.
үндсэн хууль нь улс орны бодит төрийн байгууллага тухайн оршин буй тогтцоог тодорхойлсон хичээл өгөөд үзэл санаа нь юуны өмнө оновчтой авцалдаатай зохион байгуулалт бөгөөд тийм үндсэн хуулийг хууль үндсэн хууль гэж нэрлэдэг. Тэр үндсэн хууль нь шууд аваад хэрэглэхдээ одоо нийгмийн харилцааг зохицуулаад шийдвэрлэх ёстой асуултанд хариулт өгөөд байж чаддгийг л одоо чаддаг хуулийг л хууль үндсэн хууль гэдэг. Нилээч хууль үндсэн хууль дэглэмж байх ёстой болон байгагийн зөрчил байдаг бөгөөд үндсэн хууль зүйд дэглэмтэйгээ яг нийцэж байна уугүй юу их өчөр нь хизээч бодит нөхцөл байдал тохирдгүй харин хоорондын ялгаанд багвтар байдаг гэж юм хүн хэлсэн байна. За үндсэн хууль үйлчилж игэснээс хойш 24 жил шахам хугацаа боллоо. Нийгэм эдийн засаг улс төр оюун санааны амьдралд маш олон хувирал өөрчлөлт бий болсон тодорхой. Энэ бүхэнтэй уялдан үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орох үндслэл эрт хэрэгцээ шаардлага бий боллоо. Улс төрийн зөрчил маргааны гудамжинд хүчирхийллийн аргаар бус хуулийн хүрээнд парламент дотор шийдвэрлэж байхыг бодит ардчлалын илэрэл гэж ойлгодог. Энэ ч учраас үндсэн хуулийн өөр их нэг гол чиг үүрвэл улс төрийн зөрчил хямралыг зохицуулах түүнээс урьдчилан сэргийлэх явдал юм аа. Үндсэн хуулийн 5-6 чиг үүргийн тухай өрөндийн ном зохиол өрөнд орондгоо бичиж байна. Нэг үүргийн энэ 3 дахь үүргийн энэ зөрчил мөргөлдөөнийг зохицуулах сэргийлэх үүрэг байна. Энэ маш том үүрэг. Энэ 24 жил одоо ингээ 25 дахь жил рүүгээ орох гэж байна. 11 сарын 12-ний өдөр улсын баг хурлаас ардын хурд өргөн барьэл тэгээд одоо 60 гаруй хоног 76 хоног нийтдээ чуулсны 60 гаруй хоног л үндсэн хууль зориулсан ш. Тэгэл үдийдлийг жингэл бичгэн жогжил дээ 24-5 жилийн өмнө. Тэгэхээр энэ хугацаанд бол одоо яах вэ гэдэг асуудал гараад байна. Тэгэхээр энэ үндсэн хуулийн чиг үүрэг бол холч чанар. Тэгэхээр манай үндсэн хууль бол холыг харсан үндсэн хууль гэж бодчих. Холыг харсан стратегийн шинжтэй. Дахиад 40-50-100 жил хэдэн жилч байдгийг үйлчлэг ёстой. Хоёрт нь хүлээн зөвшөөрөх чанар гэж. Энэ их том юм байна. Одоо өнөөдөр энэ их хурл үндсэн хуулийг өөрчлөх чадамжтайгүй юу, ёс суртахууны ихтэйгүй юу гэж маргаад байгаа шүү. Тийм ээ, тийм шүүмжлийн байдал бол бид орш. Тэр үед улсын баг хурл боловсруулаад 3 удаа хэлэлцээ. Дептатуудаараа бүсчилж хэлэлцүүлээд нийт ард түмнэрээ хэлэлцүүлээд газар болгоноос сонгогдсон 430-аад дептат 29 дептат байсан хэлэлт 70 гаруй хоног хэлэлцээд батлсан учраас ард түмний зөвшөөрлийн дээд хүчин чадалтай зөвшөөрлийн баримт бичиг гэдэг одоо тийм нэр томьёо тодорхойлтыг олж авсан. Нийгэм болж өгөхгүй байсан бүхий л зүйл эдийн засгийн хүндрэл хямрал бэрхшээл ядуурл засгийн газрын докторгүй байдал улс төрийн намын үйл ажиллагааны сонгогд дутагдал зэргийг дан ганц үндсэн хуулийн зохицуулт тоцорсноос тогтолцооны гажгаас шалтгаалсан хэмээ үндсэн хууль руу бүгдийг жихэж болохгүй гэдэг дээр би хатуу байршуултаа байдаг хүм. Өөрсдийн алдаа дутагдал маш их байна. Нөгөө талаар улсын их хурл төрийн тэргүй ерөнхийлөгч засгийн газар гэсэн хууль тогтоох гүйцэтгэх мэдлийн дээд институцийн төрийн тогтолцоонд эзлэх байр гүйцэтгэх үүрэг хариуцлага маш тодорхой байхаас төрийн тогтолцооч улс орны хөгжил дэвшилж шууд хамааралтайг умартаж болохгүй цаг үетэй бид үнэхээр тулж байна. Энийг жирийн иргэд мэдэрч байна. Энэ парламент дотор сууж байгаа олон жил суусан бий бол одоо ерөөсөө үнэхээр зүрхэнд их ойрхон мэдэрч байгаа гэдгийг бас хэлье. Дээрээ суудлаа олохгүй дороо гүйдлээ олохгүй гэсэн ардын үг боджоороо бий болж хаад удаж байна. Улсын хурлын гишүүн Бирагийн чимдэн нэрэмжит улсын хурлын анхны шагналт хууль зүйн шинжилгээ ухааны доктор профессор Монгол улсын гавиат хуульч Данзангийн Лүдэжамцсангийн Монгол улс дахь үндсэн хууль төсний төлөвшөл үндсэн хууль дахь парламентын эрх мэдэл хүндэтгэлийн хэрэгцээ.